Тий, үнэгүй авч олно гэсэн үг байхгүй юу? 20 мянган дотроо. Тийм. За Одоо би авчиж байна. болно болно. За баярлаа. За сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Гэр ойрхон болохоор үн боломжийн хямд. За манай дэлгүүр юу нь хамгийн их таалагдаж чиглэл? Бялуу. Аа, бялуу дуртай юм байна те. Орж ирэхэд өргөн эргэлттэй сонголт гэрт ойрхон тийм байдаг болохоор нэрдэг. Сая энүүгээр явж байгаа л нэгдсэн болохоор нь ороод ирлээ. Шинэ салбар болохоор тийм ээ. Юу нэ богдарын ийм мартаар л ордог хямдрал зал. Хямдралтай нэрс авч ирж байгаа уу? Тав дахь хагас сайн бүтсэн. Аа, за та тэгвэл хямдралаар олон бүтээгдэхүүн авдаг юм шүү дээ те. Тэгнэ. Мэдхгүй байна. Одоо яг нөгөө саяхан энд нэгж байгаа болохоор Аа, шинэ болохоор байна те. Тэгвэл манайх weekend sale гээд 7 хоног болгоны тав дахь хагас сайн бүтэн сайн дандаа хямдрал зарладаг байгаа шүү. 50 хүртэлх хямдрал, мөн нэг дээр нэмэх нэг, хоёр дээр нэмэх нэг хямдрал зарладаг. Уул нь байсан чинь юу яатсан л байлаа шүү дээ. Амцсан. Татсан. Татсан байгаа юу? А хэдэн оноо одоо цуглуулсан байгаа юм? Би саяхан л татсан да. 2 хоногийн өмнө. M-Mart Max Find гэдэг application аваа шүү за. Эрхийн бичиг гадуулж байгаа шүү. За баярлалаа. M-Mart-аар үйлчлэх бэлгийн карт өгж байгаа шүү за. За баярлалаа. Баярлаа. Манай дэлгүүрээр үйлчлэх эрхийн бичиг өгж байгаа шүү. За баярлалаа үйлчлүүлж байгаарай. За.